хорооноос хууль батлагдсан талбарлуулан авах хэмжээний тухай тогтоолын төслийг бол дэмжиж байгаа юм аа. Хууль батлагдсан бас шүүгчдийн салин нийгмийн хамгаалыг нь бас сайжруулах талаар анхны хилцүүлгийн үед одоо бас гишүүдээ гаргасан сандыг тусгаж ялангуяа шүүгчдийн салингийн хөлсний системийг төрийн албаны хууль, хөдөлмөрийн хуулиудтайгаа бас ойлдуулж нэг одоо бас голдролд одоо бас оруулж цэгцэлсэн бас ажлын хэсэгт бол талархаж байгаа юм. Энэ хууль хэрэгжснээр бол шүүгчдийн салин хөлс бол буурахгүй 50 дундаж 55 орчим хувийн одоо удаан жилийн нэмэгдэл онцгой нөхцөлийн нэмэгд нийлээд бол авах болж байгаа юм. Энэ нэмэгдлүүд авахтаа олгогдуулаад 5-аас дээш жил ажилласан шүүгч жил тутам 2% цалингийн нэмэгдэл олгогддог байсан. Тэгэхээр энэ 2% нэмэгдэл нь бол ирэх оноос бол байхгүй болоод удаан жил онцгой нөхцөлийн нэмэгдэл аваад эхэлнэ. Тэгэхээр 25-аас дээш мө 30-аас дээш жил одоо ажилласан шүүгчдээ шүүгчдийн өөрсдийнх нь одоо гаргаж байгаа судалгаагаар 8 орчим хүн дээр л цалингийн бас яг нэг баг хэмжээний бууралт бас үүсч магадгүй гэсэн юм асуудал байгаа. Тэгэхээр энэ асуудлыг улсын мянга ороо судалж үзсэн үү? Хэрэв шаардлагатайг бол тэр цөөн хүний салингийг энэ тогтоолын төсөлдөө оруулаад салинг нь одоо хөрсөн төвшингөөс нь бууруулахгүй харах хэмжээ авах нь авахыг чиглэл одоо болгосон даалгасан тийм заалт одоо оруулаад явчих юм бол бас илүү бас оновчтой болох л үү гэсэн юм нэг саналтай бол байгаа юм аа. За хэн гүшүү сандгийн бэмцэгт асуулт. Хуульчин байгаар дөрөх асуулт. Зя. Чин зэрэг шин асуултанд хариулъя. Ер нь ажлын хэсэг бас ажиллаад байнгын хоорондоо хилцүүлэх хийгээд чуулганд бас хилцэж явах явцад шүүгчдийн цалинг ажлын хэсэгтээс ихээхэн хэмжээр нэмэгдэж байгаа юм шиг нэмж байгаа юм шигс ойлголт төрөөд түүнтэй холбоотойгоор ажлын хэсэгс орсон зарим сандлууд бас унсаа. За үүнтэй холбогдуулж эцсийн хилцүүлэх хийх явцад шүүгчдийн цалингийн асуудлыг өчтөр бид нь хилцсэн. Тэгээ онцгой нөхцөлийн нэмэгдэл ажилсан жилийн нэмэгдэл за дээрэс нь юу докторын зэрэг нэмэгдсэн 3 нэмэгдэл авах харуулж байгаа. Яг ингээд үзэхээр болов анхан шатны шүүхт ажиллаж байгаа шүүгч нар цөөхөн одоо шүүгч нарын бас цалин нэмэгдэж байгаа. А бус тал руу шүүгчийн цалин нэмэгдэхгүй байгаа. Харин олон жил ажилласан анхан болон давх цаа мөн бас хяналтын шатнд ажиллаж байгаа нэг цөөн 12 3 шүүгчийн цалин буурахаар болчиход байгаа. А тийм болохоор одоо үндсэндээ бас ажилтан албаагчд хэрэгцүүлэн байдлыг дордуулсан ийм асуудал хөндөгдөд байгаа учраас энийг бид нэр яг энэ хууль баталсантай холбогдлоо хэрэгжүүлэх арга хэмжээний тухай тогтоолоор улсын төсөвтөөс тодорхой асуудлыг шийдэхээр орж ирж байгаа. За төсөв бол энэ шинэ хуулиар бол улсын дээд шүүх ерөнхий зөвлөл хууль зүйн байнгын оронд хянуулаад хууль зүйн байнгын оронд засгийн газарт явуулаад одоо засгийн газар нэгтгэхээр их хурд өргөн барьхаар ийм зохицуулалт болж байгаа. Урд нь бол шууд сангийн амд нар очиж тасагддаг байсан бол одоо энэ бол өөрчлөгдөж байгаа. За үүнтэй холбоотойгоор бид нь 22 оны 1 сарын 1-ээс энэ шүүгч нарын цалингийн асуудал, нэмэгдлийн асуудал, за мөн төсвийн асуудал ярьж эхэлнэ. Энэ үедээ бол шүүгч нарын энэ цөөн одоо сая ярьж байгаа нь 12 шүүгчийн цалин хасагдж байгаа 12 3 шүүгчийн. Энийг бол шийдэх боломжтой гэж үзэж байгаа. Ийм байдлаар зохицуулах бололцоо боломжийг өрдүүлж одоо хууль зүйн байнгын улсыг бол ажиллах бололцоотой гэж үзэж байгаа. Тийм болохоор одоо бас яг санаа зовж байгаа энэ шүүгч нарын асуудлыг анхаарах хэрэгтэй асуудал. Энэ дээр бас манай шүүх хэрэг зүйл натар цэцхээс нэмэ хариулчихгүй та. За хэн гүшүүн 74-ын тогтсон гүшүүн асуулт асуув. Тэрний дараа